Заачих гадаж. Миний нэрхэлийн 11-аар тачааг нөх юм гинэ. Яруу тийм дээр ачаан гарч. Тэр хэлтэр хүлээс сайхан дэ. Сайн 3 минутын дараа ачаа өгч эхлэх юм байна. Хөрөнгөөс 11 дэх хүртэлх юм. Ачаа хэмэ. Зай банкнаас мөнгө авчиж, автоматаас мөнгө авчиж болж байна. Эндээс ойр зүрэг уух юм авах юм байна. Энд халуун уух юм байна. Мөн мөнгө ирэхэд 2-2-3-2 Сайнд карт нөгөө автобус метро ба испанаар явах карта авчиж болж байна. Угаашаа тавтуусан суугаад эсвэл цөөхөн суугаад эсвэл эсвэл суугаа явах юм. Билетээ авч болж байна. Сайн. Берлинээс гараад явах маршрут байна. Энд болохоор Берлин дотор явах маршрут байна. Айн бус юм. Монголсны бус аваад. За, гэлэж байгаа үлээгэд өгдөг. Очаа махарч ирэхгүй байх.